Гэхдээ маргааш өглөө нь очиод хартал хөтлөн зодоод алчихсан байсан. Хүүхдээ ч гэсэн. Тэгээд өөрийнхөө хорлог худгарц амиа хорлосон байх. Гартаа хутга атгачихсан газар хэвтчихсэн. Тэр эвдэрсэн хаалга, шалаар дүүрэн урсах цус, тогтож гарах эцгүй эх хоёрын бяцарсан толгой, хөхөрсөн бие. Тэр тал тэр зургийг би одоо ч.